За энэ удаагийн бичлэгээр Ориг Хан Баба орж ийн. Ориг Хан Баба буюу Эдди Холл нь 2017 оны дэлхийн хамгийн хүчтэй хүнээр тодорсон хүн. Энэ бичлэг дээр яригдах зүйлс мөн энэ бичлэг дээр өргөж буй жингүүд бүгд үнэн учраас та бүхэн лайка дарах хэрэгтэй. Эдвард Стивен Холл нь 1988 оны 1-р сарын 15-нд Их Британи улсад 3 хүүгийн хамгийн бага нь болж мэндэлжээ. Хүүхэд байхдаа Эдди астматай байсан бөгөөд нэг тойрог бүтэнч гүйж чаддгүй байжээ. Олигтой гүйж чадахгүй болохоор Эддийг үеийнхэн тоглоом тоглохдоо хамгийн сүүлд сонгож тэрээр ихэвчлэн хараад зогсдог байж. 12 настайдаа Эдди аврал олж усан спортоор хичээллэж эхэлсэн бөгөөд түүний астмч багассан. Удалгүй тэрээр усан спортын тэмцээнд оролцож эхэлсэн боловч ууртай зан зодон зохионоос болж шигшээ багасаа хөөгдсөн байдаг. Хүнд зэрэглэлийн хар тамхи хэрэглэх, эмээ өвөнд гинт хор тавдар туссан үйл явдал нь усан спортыг орхиход хүргэсэн. Би хэдэн жилийн дараагаас Prozac хэрэглэж сэтгцэн эмчтэр явж эхэлсэн. Миний хийж чадах зүйл гэртээ байж PlayStation тоглохоос өөр юм байхгүй байлаа. Ийм байдлаар хэдхэн жилэл үргэлжлэхэд хүн сэтгцэн гүн хямралд ороход амархан. Би өөрийгөө ямар ч ирээдүггүй гэж бодож байлаа. Миний гэрийнхэн надад санаа зовж эхлэн ээж маань намайг спорт зал руу орж амьдралаа өөрчлөх хэрэгтэй гэж хэлсэн. Би ч яг тэгсэн. Эдди Холл бэлтгэлийн зааланд явж эхлэн хүнд жин өргөж эхлэв. Түүний сэтгэл санаач баг багаар засарч эхэлсэн. Тийм ээ, спорт зал бол сэтгэл засахад хамгийн хэрэгтэй зүйлүүдийн нэг нь. Иймээс таны сэтгэл санаа асуудалтай бол өөрт байрлах хамгийн ойрхон жимд явж эхлээрэй. Ийм боломжийг танд Goku Gym олгож байна. Эх хонд Goku Gym-ийн салбар 20 орчим болж магадгүй учраас төвжрэлт санаа зовлтгүй өөрт байгаа жимд явах цорын ганц боломж Goku Gym. Эдди жимд явахдаа зүгээр л Арнольд шиг харагдаг болохыг хүсдэг байжээ. Ингээд жимдээ явснаар удалгүй 16 наснда өөрийгөө заалтныхаа хамгийн хүчтэй болохыг анзаарч эхлэв. RSD Эдди анхны хүчний экстрим спортын тэмцээнд оролцож 40 залуучуудаас 5 дугаар байр эзэлсэн. Энэхүү үйл явдал нь түүнд урам зориг өгч тэрээр дэлхийн хамгийн хүчтэй хүн болохоор шийдсэн байдаг. Эдди Холл 2014-өөс 2018 оны Британий аварга. Тэрээр 2013 онд дэлхийн хамгийн хүчтэй хүн тэмцээнд орох эрхээ олж авсан. Дэлхийн хамгийн хүчтэй хүн тэмцээн бол бодибилдингээр Мистер Олимп тэмцээн юм. 2014 оны дэлхийн хамгийн хүчтэй хүн тэмцээнд 6 дугаар байр. 2015 онд байраа ахиулж 4-т орсон. 2016 онд байраа ахин ахиулж 3 дугаар байрт оров. Ингээд 2017 онд Эдди Холл олон жил зүтгэж мөрөөдөж байсан оргилдоо гарч дэлхийн хамгийн хүчтэй хүн болж чаджээ. Эдди дэлхийн аварга болтлоо автомеханикийн ажил хийдэг байсан. Тэрээр гэр бүлээ дижих мөн өөрийн спортын зарлахыг төлөхийн тулд өглөөнөөс орой болтол ажил хийж араас нь бэлтгэл хийн шүүн дунд гэртээ арьдаг байсан. Эддид спортод амжилт гарга ар гэр амьдралын чинь дай гих спонсор байсангүй. Түүнд зөвхөн эхнэр нь л урам зориг өгч итгэж урамшуулж дэмжиж ирсэн. Ёстой дэлхий тэр чигээр эсрэг байсан ч сумын зөөсөр байна гэдэг жинхэнэ жишээ энэ байх. 2015 онд Эдди нэгэн тэмцээн дээр 463 кг-ыг өргөсөн. Тэгээд тэмцээн зохион байгуулагч нар очиод би ер нь нэг мөсөн хагас тооныг өргөчээ, харин та нар тэмцээнийхээ шагналыг нэмчих гэжээ. Зохион байгуулагчид нь зөвшөөрч Эдди 500 кг өргөх замдаа гарав. Би тэмцээнд орсны дараа бэлтгэлтэй гарсан. 460 кг-аас дээш жин авах гэтэл би ерөөсөө дийлэхгүй, газраас ч хөндөрүүлж чадахгүй байсан. Би бол манай эмч нар толгоогоо гашилтал яаж 500 өргөх үү гэж бодож эхэлцгээсэн. Тэгтэл Эрдэмтэд машины аварт орсон эхнэрийн тухай ирсэн. Ийм нөхцөлд орсон хүмүүс хүүхдээ аврахын тулд өөрөөсөө гарч чадхаас хамаагүй их хүч гаргаж чаддаг. Асрах адреналин ялгарх үед хүний булчин 100% дээрээ ажиллана. Би тэр өдөр штанга өөрлөгөө өнхрүүлэхийн өмнө нүдэн ансан. Дотроо миний хүүхдүүд машинд дарагчихсан байна гэж төсөөлсөн. Би орчлонгоос тасарсан. Үүний миний нүднээс харж болно. Яг үхчихсэн юм шиг нүд. Ингээд штанга өргөж гаргаж ирээд би дэлхий дээр мэдэрч болох хамгийн сайхан мэдрэмжийг авсан. Эдди адреналиныг тариагаар тарьж өргөх тухай бодсон байдаг. Тэрээр эмч нартай зөвлөлдөж тун дооз мөн хаана тарих талаар хүртэл зөвлөгөө авсан байна. Гэхдээ яг өрөх үедээ бол тариагүй гэж хэлсэн. Үнэн эсхийг нь Эдди өөрөө л мэдэх байх. Үхлийн үнцэнтэй үхлийн өргөлтийг хийсний дараа Эдди дэлхий даяар алдартай болжээ. Ковидын үеэр бүх юм хаагдаж Эдди мөнгөгүй болсон. Энэ үед түүнд гайхалтай санал тавьжээ.
Хавтар буюу торто бокс тоглох. Яг мөнгө байхгүй үед сая долларын бокс бол Эдид маш хэрэгтэй санагдсан бөгөөд тэрээр зөвшөөрсөн. Эдди тоор хоёрын маргаан нэг л сонин өчүүхэн бөгөөд тэр өчүүхэн зүйлийг хэтэрхий томруулсан мэт. Нэг нь зааланд үндсэн татсан таталтыг тооцохгүй гин. Нөгөөх нь Арнольд Classic Rock гэх мэт том тэмцээнүүдэд оролцоогүй гин. Маргаанд тостаус нэмж улам дүрлзүүлэн промотерууд 2 авар хүчтний талааныг олон хүн сонирхно гэдгийг мэдэж гайхалтай шоу болсон. 6 раундын дараа шүүгчдийн шийдвэрээр Эдди ялагдсан. Дараа нь Эдди холимог талаанаар дэлхийн 5 удаагийн хамгийн хүчтэй хүн Мариуш Пузяновскийг ялсан. Мөн жилийн өмнө жижигхэн ах дүү Нифатиг холимог талаанаар ялсан. Эдвард Стивен Холл өндөр 188 см, тэмцээний жин 180 кг, гарны тойрог 59 см, бугуу 22 см, үндсэн таталт бүгд мэдэн 500 кг, штангтай султ 405 кг, хэвтэй шахалт 300 орчим кг. Тэрээр бусадтайгаа адилхан стронгменуудын бэлтгэлийг хийдэг байсан. Гэхдээ нөхөн сэргээх тал дээр маш их мөнгө зарцуулдаг байснараа онцгой. Үүнд эмчилгээний массаж, өндөр агаарын даралтад камер, физик эмчилгээ, криокамер, халуун ван, хүүтэн ван, бие халаагч аппарат. Энэ бүгдийг Эдди сүлд худалдаж авсан бөгөөд анх ажил хийж байхдаа эдгээр нөхөн сэргээх зүйлд сар болгон их хэмжээний мөнгө зарцуулдаг байжээ. Үүнийг л тэрээр амжилтынхаа хамгийн гол нууц байсан гэж тайлбарладаг. Учир нь стронгмены тамирчид маш их бэртэж замаасаа буцдаг. Эдди жижиг бэртэл авах тоолонд үүндээ анхаарч хурдан идгээдэг байжээ. Эдди 180 кг жинтэй байхдаа өдөрт 12,000 ккал иддэг байсан. Мэдээж дан илчлэг ихтэй хоолнууд. Та өглөө өдөр оройн хоолнууд дээрээ 5 дахин их иднэ л гэсэн үг. Эдди Холл анх дэлхийн хамгийн хүчтэй хүн болно гэхэд хүн болгон чадахгүй болоод үг гэж шоолж байсан. Эдди анх хагас тооныг өргөж чадна гэхэд бас л хүн болгон чадахгүй гэж даапаалж байсан. Тэрээр даапаалж байсан бүх хүмүүсийнхээ амийг таглаж чаджээ. Чиний хэн болох юу хийхийг бусад хүмүүс мэдэхгүй зүгээр л тэднэрт хийгээд үзүүлчих гэдэг хүн. Генетикийн хувьд түүнийг хамгийн их өгдөлтэй гэхэд хэцүү. Тэрээр стронгменууд дундаж л генетиктэй. Түүнийг аратан шиг зан чанар, аратан шиг сэтгхүү төмрийн ертөнцийн оргил давайтсан учраас аратан хочин хамгийн их зохиостой. Эмчнэр түүнд зүрх судасны асуудал үүсэх эрсдэл байна гэхэд тэрээр шууд мэргэжлийн спортоор орхиж чадсан ухаалаг тамирчин. Тэрээр хийдэг аль хэдийн хийцэн болохоор одоо амьдралаас таашаалал авч явна. Энэ бол ямар ч тамирчин хүний очих ёстой амьдрал дээрх диваажин мөнөөсөө мөн. Подкаст, Instagram, reaction видео, илэглэлийн видео гэх зэрэг бүх зүйлсийг тэрээр хийж байгаа. Arm wrestling, тулаан гэх зэрэг түүний эрүүл мэндэд харьцангуй бага хохирол учруулах зүйлс дээр тэрээр анхаарлаа хандуулна. Ориг хамбаба, хулих хамбабаг илэглэж буй видеонууд нь хамгийн нэттэй. Тэрээр өдгөө өнөр өтгөн гэр бүлтэйгээ хангалуун сайхан амьдарч байна. За энэ үрээд энэхүү видео өндөрлөлөө. Дараагийн бичлэгээр Тор, Майк Менцер, Маркус Рул, Виталий Лалитины хамгийн их коммент авсан нь орох болно. Түр баяртай.